Сайн байна уу та? За ямар хэрэг юм? Энэ манай шинтгэл. Таны хинад. А энэ нөгөө чиний санаачилсан гэдэг төслөө. Тийм тийм үү. Энэ үстэ. Юу гэж байна гэхээр чиний төсөл жоохон дутуухан л байгаа даа. Харин тэр их ч мэдээлэл авах хэтрэх том төсөл бариад авсан чинь. Тэр яа мэдчихэ. Тэгвэл чи нэг арга шүү. Тэгэд ямар арга? Чи энэ төслөө батлуулах. Маш их хүсэлтэй байгаа мэт. Тэгвэл надад бас нэг хүсэл. Хэрвээ миний хүсэл биелэх юм бол чиний хувьд. Чи баттал. Төсөл чинь биелвэл надад ажиллах хийхэд болон ажиллах орчинд ба өдөр тутамд эмэрхүү байдлаар бэлгийн дарамт мэдрэгдэж бүр цаашлаад миний сэтгэл зүйд хүртэл хүчтэй нөлөөлдөг. Би яг энэ мөчөд хоёр сонголттой нүүр тулаад байна. Би саналаг зөвшөөрвөл төслөө дэмжүүлэх боловч яг үнэндээ цаашид намдаг ийм нөхцөл байдал хүлээж байна. Мэдээж би маш ихээр дарамтлуулна гэсэн. Харин хэрвээ саналыг бүлээн зөвшөөрөхгүй бол төслөө дэмжүүлж чадахгүй байгаа зогсохгүй ар араасаа гарах маш олон ажлаас хохирлох асуудал. Мэдээж би ганц байгаа ажлаа алдахыг хүсэхгүй байгаа. Тэгэхээр надад сонголт байгаа. Судалгаанаас үзэхэд ажлын байрны бэлгийн дарамт үйлдэгсэн ихэвчлэн удирдах албаны ажилтнууд байдгаас гадна тэд ажлын байр, албан тасалгаа мөн ажлаас гадуур хамт олон нийтэд үйлдэгддэг нь судалгаанаас нотлогдсон байна. Гендерт суурилсан хүчирхийлэл, ялгарлан гадуурхалт мөн хүний эрхийн зөрчлийг хамтдаа таслан зогсооцгоё.